Сайн байна. Сайн байна. Болтер. Баярлалаа. Дуустал те. Бас жүжиглдэг те. За, дрон авсан үү шүү хаа. Манар уу. Манд дон дон. Окей, камер. Хэд? За, хойлоо шинээр танилцсан чи юу вэ? Театрт танилцсан тий. Тий, театрт танилцсан. Би бол гэхдээ тэрнээс өмнө зүгээр уулзчихсан. Манай багш чинь Монголсын салын төрөний ажилтан болормоо багш ихгүй. Одоо манай боог яах юм? Их чинь. Тэгээд нөгөө нэг манай анги дээр хурж ирээд нэг уулзалт хийжсэн байхгүй. Уулзалт тэгээд боог яах юм орж ирээд ангиар нэг орчоод нэг 10-20 минут суучаал гарч ирсэн. Тэгэхэд л анх боог яах юм харж ирсэн. Чиний нэлийн дээр байна. Дээр. Тэгээд ойлоо чинь театрт бас нэлийн дуурамтэлд хамтж ажилласан шүү дээ. Тэгсэн тэгсэн. Тэгээд танилцчихсан. Хэд он орж илаа чи шүү дээ. 12 он. Орсон тий, орсон 12 онд. Би жилхээр чи 2000 оноос эхэж 10 жил болсон. 10 жил бол. Та намайг орхот гэжсэн байхгүй. Яа, ямар урт юм бэ? 10 жил болчихлоо шүү дээ гэжсэн. Тэгнь шүү дээ. Тий. А тий. Тэгж аах танилцчихсан юм биш үү? Жүшнээ төгссөн тий. Тэн жүшнээ төгсөөд тэгээд дуучин болчих юм бол сүулт тий. Сүулт сүулт. Тэр тухайга бас яриач. Яг хоо эхлээд яг хоо жүшнээр төгссөн. Тэгээ тэрнээс өмнө дуулдаг л байсан л та. Бүр багасаа ирээдүй одоод нөгөө нэг яргой гэлтэ бүхэл тэнцээнд гарал дуулаад тэгээл явдаг гэсэн. Тэгээд бас дуугараа бас танигдчихий гэл дуу бас хийгээл байсан юм л та. Угн тохоо үдэ жүжиглээд явж байхдаа ч гэсэн тэгээд сайн хүн бас хүрч чадаагүй. Тэгээс үлд л одоо бас ганц хоёр дуу бас сонсож чиш бас. Нэр яха таны нөгөө жүжигчний одоо карьер эхлэнэ гэдэг чинь хамгийн анхны гол дүр гэдэг киноны тэгээ бас театрын тэр яаж эхэлжсэн юм бэ? Би ч одоо 95 онд суйст ороод 99 онд төгссөн шүү дээ. Тэгээ яг нөгөө жүжигчин хичнээн бас найруулагч сурч ирсэн. Тэгээ манай найруулагч яаж манай Эби Баян Монгол бид гур хичнээн бас сурч ирсэн. Тэгээд жүжигчнээр төгсөөд 99 онд төгсөөд бас би ч бас аавынхаа шав шүү дээ. Тэгээд 99 он одоо манай театрын ерөнхий найруулагч Синдром эрдэмтэн театрын ерөнхий найруулагч ажиллаж байгаа манай төвшин найруулагч нөгөө Шекспирийн зуны шинийг зүт гэж жүжиг хийхгүй. Тэгээд тэр жүжиг болохоор нөгөө Алтунг Синтез театр гэдэг одоо хувийн театруудын л одоо юм да. Тэгээд зуны шинийг зүт гэдэг жүжигт 99 онд яг төсж явах үедээ сургуульт манай ангисч манай Эби Яг бид хэд чинь анх орж ирсэн юм. Би нэг постерын харж ирсэн юм а. Постер нь ингээд хоёун тэр хийцмэйцэн болохоор нэг юу байсан те нэг хар гарг юм шиг постер аа тий те хувц усны айгу фэшн усны айгу фэшн фэшн биш тэгэл завгур макрын хаорж мордог юм айгу синтез янз янз би толин болохоор биш тайзан болохоор юм толин тайцтай тэр чи одоо анхны одоо нөгөө нэг тайзны бүтээл واخхой за нөгөө дэлгэцийн урамт хэлхэл би чин нөгөө одоо энэ үндэсний телевизийн өглөө гэж байна шүү дээ өглөө хөтөлбөр тий юм да тий өглөө хөтөлбөрийн хэн санаачлаад өдөрдөгч гэж кино байсан. Одоо инкубатор гэж найруулагч хийжсэн. За талгаж болсон л да. Тэгээд тэрний өдөрдөгч гэж кинонд удаа. Тэгээд ямар авт хоёр цэргийн нэг юм хоёр жагийн тухай. Тэгээд цэргийн амд бол араас нь залгаад өсөн гэдэг амтлан гардаг тийм. Тэр одоо миний бас анхны дэлгэцийн урам мэтэл. За. За. За яг энэ тасаныг атласан дээр. Гэлэг мөсдөө тийрсэн яг энэ татан дээр шүү. За. Да ёо ёо. За. За бол. Сайн мөн үү? Юу гэх анх ингээ кинон тоглох нэг өөр шүү дээ. Дараа нь одоо өнөөдөр ингээл авц тэр гэл тоглож. Тэгэхээр энэ хоёр анх кинон тоглож ирсэн мэдрэмж одоо байгаа одоо мэдрэмж юм тийм ямар ялгаа байх вэ? Гүй бас бүрэн ойлгоогүй л явна бас юм. Киноны юу? Зарим бас бас газар нэг өөрийгөө үзээд жоох ингээд тоглочихгүй ч юм уу гэсэн тиймэрхүү юмнууд айгүйх бас байна. Тэгээ тэрийг алдаагүй бас хийдэг болох л байлгүй дээ. Хэл гэж бодож байгаа шин. Таны хувьд? Гэхдээ одоо харин адилхан л та. Миний хувьд ч гэсэн 2001 байна 2 онд тэр нэг өдөрдөг чиж кино тоглосон хэлэгцэн. Тэгэл яг дараа нь үзэхээр яг киноч бас тэгээ нэг гоё юм. Одоо юу гэдэг тухайн ингээд цаг үеийн гэ дараа нь ингээ харахад те ингээ аюугаа залуугаар байгаа хөөхгүй. Тухайн үед ингээ харахад тэрийг мэддгүй юм байл. Тэгэхээр те одоо ингээ
одоо юу гэвэл 10 жилийн өмнөх 10 хэдэн жилийн өмнөх киноны гарахаар тийч айгүй гоо залуу байсан. Тухайд харахаар ингээд нэг тийм гачи харагдал. Одоо энэний дараа дахин 10 жил харахад авц тэргээр тогсон байна. Одоо ингээд харахад надад ингээд аа гэж бодолчих. Тэгээ 10 жилийн дараа энэ ч гоё. Тэгээ түүх болж үлдэн. Тэгээд тэр тухайн үеийнхаа цаг мөчийг ингээд яг хадгалаад ингээд яг хадгалаа үлдчих واخхой. Тэр насыг залуу насыг те. Урамтал ороо явж дахаар чин тодорхой хэмжээнд туршлага сууж байгаа боловч ингээд яаж өөр байх вэ тий уртлын үндэс яаж өөр байх вэ гэдэг дахиад асуудал улам одоо юу гэдэг нь хумигдчихээн гэсэн үг байхгүй. Тэгэхээр хэрэг талаараа бас ингээд хэцүү л юм шиг байна л та тий. Одоо бид нар яг үүндээ бидний үед одоо ерөөсөл одоо театрын чиглэлээр л зааж ирсэн юм шиг киноны дэлгэцийн талаар бол бас сайн зааж чадахгүй гоо ш. Тэгэхээр тэр талаар бас сургуультай юм байл гэж хараад байгаа. Ер нь хүн өөрөө кинон дээр хараад тэгэл голгодтал ангидаг байж тэгдэг байж гэсэн үг. Айгүй олон гэдэг ш. Харин энэ бол заавал байх ёстой юм бол би сая нааш болж ийл гэж харах юм бол тэгэл чинь ихэсэн хүн юу орхиц хоёрыг сая үдч дуусгах чад гарч ирэхгүй тэн дээр ингээд бас таны дүр төрх юм шал бас өөр л шин тэр чинь бас олон жилийн өмнөх кино орхичихгүй тэр чи олон штэ тэг ингээд шал өөр л шин тийм байна тий шал өөр үйл баярлаа жоохон юм одоо тэн дээр ингээд гадна талаас агим жоохон ингээд жоохон нүүр жоохон юм бас тархан байсан баг одо байгаагаса тий. Одоо та бүр ингээд пурал ингээд юм бийцэн баг. Тийм мэдрэмжээ хэзээс чам төржээс. Аа энэ яг хүмүүс намайг мэддэг болсон юм байна да. Юу гэдэг нь олон танигдчихж байгаа юм байна да гэдэг мэдрэмжээ юунаас хэзээнээс бий болсон. Би чинь нэг залуу уран бүтээлч тэгэл гамлет тоглол гамлет төр чинь дүр авцсан. За энэ станинер ойлолцоо толтлын яхан шүү гэл ингээд бийлдэж байгаа л ингээд хийгээл. Тэгээд нөө одоо нөө фантастик тамирын ах хоёр тэнт ант та толдог штэ тэр хэсэг тэнгээ тэр хэсэг дээр ингээд яа тэрний дараа нэг хүн өө нүг би нүг таксинд явж байхгүй юу түд гэлэг тийм түд дуран халтууранд явж байхгүй юу тухайд чинь бас нэг пүрүс хорттой бас халтуурандаа явцгаа цанаг ингээд явж гисэн чи хүн гар өрхөөр нь би авчлаа гэж яах тийм яваад гэл цаа бас нэг ойрхон гэвэл замаараа буулгачихлаа нэг бас 5 цаас нь хэрэгтэй юм тэгээс суулгачаал Зааш явах уу гэсэн чи. Оо. Жүжигч юм биш үү? Ой чи нөгөө жүжигч юм биш үү? Чи нөгөө нэг театр тоглосон шүү дээ чи. Тэр жүжигэн дээр тэгээ тоглосон тэр дэрэнтэй гэдээ бүр ингээд айгүй сайн танаад мэдээ. Ой чи ста тэр хүү шүү дээ мэн шүү дээ. Тэгэхэд оо бас хүн таньдаг олж байгаа юм байна гэж би бодсон дотроо. Гэхдээ бас ингээд ичцсэн. За хавц тэрийг нэгдээр чи бид нар ч одоо тавуула байсан тий тавуула за бит хоёр дээр алтан шагаа шагаах байна намууна нар ажид тэгээд гурван эрэхтэй хоёр эмэгтэй ингээд тавуула болохоор бас ингээд тодорхой хэмжээнд үүрэхтэй ажлыг хуугаа авчдаг үлээ шал нэг гайгүй байсан юм бэ нэг шинжээч гардаг тий а гэт чи шинжээч бас ингээд төрөлждөг юм биш үү уулнаас а гэтлээ одоо энэ хоёр дээр чинь болохоор ингээд төрөлжөөд орж байгаа зэвсгийн шинжээч гэх тий одоо хууч хийх юмс тэр өөр одоо хүн амьны бичиг хэргийн шинжээч гэдэг чинь ингээд төрөлжтсэн юм биш хөгжөөд ээн л та тэр нэг юу ч Тэгээ одоо энэ дээр чи бид чиг гурал болохоор бас хэлэх үгнүүд мэс ихсүүлээд гүйцэтгэх үүрэг маань ингээд илүүх болж ш ихсцэн. Тэргээр бас нэг онцлог болоод байгаа юм л да. Яг бид нар бол тэг яг нь хойлоогийн үуч гэсэн бол ер нь бол яг та бас тодорхой хэмжээнд чатд хамт ажиллаж ирсэн уран бүтээлүүд дээр хамт ажиллаж ирсэн бол ойлгомжтой юм шүү дээ. Тэгээд би бол бас боддог театрт одоо ажиллах гэдэг бол шүчгүүд айгуу юу өгдөг. Айгүй өгөөчд. Тэ жижиг хүн задрахад хөгчөд. Тэ энэ театрас олон одоо продакшн гэл үнэлж хараад одоо ажиллаа гэвж штт. Яг мэдээж дэлгэц дээр ч гэсэн нарийн ажиллагаа, нарийн хөгжих тийм боломжууд бий л тэ. Тэгээ яг одоо би бол тэгж бодоод. Одоо энэ хоёр нэг хоёрын ялгаа бол бас тэндэ байна. Дээр нь тэгээ бид нар одоо төрийн хувьд ингээ хуйлахнаа болчихсон. Хоёр ихтэй, нэг эмэгтэй улан манай улан ингээ гуруула. Ингээ 6 сарын хугацаанд ажиллаа гэдэг чинь ингээ хагасчлийн хугацаа хөөх. Тэр ингээ би өнөндөө одоо гараад тий ах дүү шиг юм болтлоо ингээд бүх юм аярн тэр чинь хэрэлтэн юу хэлсэн гомдон тий ийм гарна шүү дээ. Яг ингээд жижил чинь одоо юу гэдэг амьдрал энэ юм чинь. Тэгээ юм болгон дээр ингээл үргэлж ив найрналтаа яваад юм чис байхгүй. Одоо тий ингээл жимбигээл байхгүй шүү дээ. Тэр хоронд чинь сэтгэл хөдлөл ялангуяа юм сэтгэл хөдлөл тэр тулдаг урлаг болохоор чинь ажил болохоор ч тий сэтгэл хөдлөлөөсөө болоод хоорондоо марах. Ингээл
Энэгээрээ бас онцлогтой. Тэгээ бид чинь нэг дээр ингээд хагас жил 5 сар ажилласан мөлөө бас баг хагас жил 2 дээрээ хагас жил гэж айгүй олон хугацааг гамт өнгөрөж байгаа хөөх. Тэгэхээр энэ бол миний хувьд бол бас айгүй гоё ингээд мэдрэмж болж ин чинь үлдэн штт. Манай ари албаныхан байна. Дандаа залуучууд хамгийн түрүүнд босч хамгийн сүүлд унтдаг те. Тэг чи бас ингээд айгүй хүнд үүрэг байна. Тэрийг нэг дээр бас хэлж ирсэн шүү дээ. Бог яах гэх кинодыг орох юм уу яг? Яа бог яах орох юм уу гэдэг тэгж ягаад бүр орсон. Тэгээд бог яах та гэж хамтарч тоглох гэдэг бол би ер нь бол мөрөөдөл шүү. Бараг зүйл واخхой. Бог яах та хамт тоглоод хамгийн гол нь ягаад хамт тоглохыг хүссэн бэ гэхээр бог яахс маш олон юм сурдаг. Бог яах өөрөө ингэ заримдаа зааж байгааг мэдгүй заримдаа заадаг. Одоо жишээ нь хамт тэрийг нэг дээр бол надад заас нэг юм байдаг хөөх. Бог яах. Чи эхлэе. Юма яа цээжэнд хийгээд авчих. Дараа нь бөмдөө маазар. Би бол хацтрыг нэг дээр эхлээл маазрахаар нэг тавиад исэн юм шиг байна. Одоо би тэрийг аягүй сайн сулж авсан шүү. Хөрмөслөө. Хөрмөслөө. Тэгээ за эхлээд гяз юма гэж аваадах текстээ бүгдийг нь ягс аваадах юм. Тэгээ текст яг чистэй байна. За за болсон. Тэгээд чи нэг хоёрт аюу боо юм яриад байгаа шүү. Баатрууга орж байгаа байхгүй. Тэгээд ер нь гэдэг цай таны дүрний хэлгэр жаргаж ажиллаа хийн гэдэг шиг. Тэг чи бас хөвчлөлтэй цаг хугацааг өнгөрөх хэрэгтэй. Тэггүй бол ингээд үргэлж юм хараад угаасаа хин гэм тэргүүд нь угаасаа юм хүнд гэм тэрэг. Тэг чи бас өөрийгөө бас тархиас жоохон амраах. Тэ тийм байна. Тийм байж ах. Тэ бас гоё л доо. Тэгэд боогийнхтай маш их баярлалаа. Боогийнхтай хамтарч тоглоод үнэхээр нэр төрөө байсан шүү. За тэгвэл тооцоогоо ичих. Тооцоогоо ичих. Баярлалаа бас хамтарч ажиллаад. Баярлалаа хатаа байсан шүү. Тооцоогоо ичих юм даа. Тэгээ. 50 20 20.